Өтгөн хадалт. Үхэл бүдүүн гэдсэнд нуугддаг. Бохирдсон бүдүүн гэдсэн 65 төрлийн өвчний их үсвэр болдог. Их Британий хатан хааны эмнэлгийн мэдээлэлээс жил бүр дэлхийд даяар 50 сая хүн гэдсний бохирдлоос олж эмнэлгийн байгууллагад ханддаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаанаас өтгөн хадалтын өвчний улмаас жилд $725 сая туулгах хэмнэн зарцуулдаг. Үхэл бүдүүн гэдсэнд нуугддаг. 48 цагаас дээш хугацаанд өтгөн гарахгүй байхыг өтгөн хадалт гэнэ. Өтгөн хадах нь байнга тохиолдлуудын хямралын нэг бөгөөд статистик мэдээс үзвэл хүн амын 20% нь архаг өтгөн хадалтай байдгаас эмэгтэйчүүдэд эрэгтэйчүүдээс 3 дахин илүү тохиолддог байна. Америкийн нэгдсэн улсад гэхэд жилд 2 сая ширхэг хүн энэ таагүй байдлаас болж эмчийн хаалга тогшиж байдаг. Үүний цаана эмчид хандлагүй энэ асуудлаа эмээ шийдэж байдаг олон зуун мянган хүмүүс байдгийн жишээ нь жилдээ $725 сая зөвхөн туулгах хэмнэн зарцуулж байдаг юм. Хэдийгээр туулга хэрэглэж болох ч удаан хугацаанд хэрэглэж болохгүй. Учир нь туулгууд нь дасгах нөлөө үзүүлдэг учраас баас хадалтын байдлыг улам хүндрүүлдэг. Туулгыг удаан хэрэглэх нь бүдүүн гэдсний мэдрэлийн эсийг гэмтээж өөрийн жимаар агших явцыг алдагдуулдаг. Өтгөн хадалт гэж юу вэ? Өтгөн хадах өвчнийг ойлгохын тулд бүдүүн гэдсэнд өтгөн яаж бүрэлддгийг мэдэх хэрэгтэй. Хүний идсэн хоол нь ходоодны шүүстэй холилдож нарийн гэцээр дамжин бүдүүн гэдсэн төрдөг. Нарийн гэдсэнд хоол боловсрох явцад хоолны шимт бодисууд нь бие махбодод шимэгддэг. Харин шимэгдэг үйлдсэн хэсэг нь ялгадас болж бүдүүн гэдсэнд ордог юм. Бүдүүн гэдсэнд хоол тэжээлийн ялгадсны шингэн хэсэг нь шимэгдэж өтгөрдөг. Зарим тохиолдолд бүдүүн гэдсэн хэвийн хэмжээс илүү их шингэнийг шимэгдүүлснээр өтгөн хэтэрхий хадуурдаг. Ингэснээр бүдүүн гэдсэнд өтгөн удаан хугацаагаар бүрэлдэх нөхцөл бий болдог юм. Өтгөн нь гэдсэнд удаан байх тусам улам их хадуурч улмаар өтгөн хадалт гэдэг зөвөөрийг үүсгэн бие организмыг дотроос нь хордуулж эхэлдэг. Хэрвээ та гэр орноо цэвэрлэхгүй бол танай гэр ямар бохир болох вэ? Яг үүнтэй адил гэдс доторхоо цэвэрлэхгүй бол дотроос нь бохирдсоор байх болно. Өтгөн хадахад хоолны дуршил буурах, хэхрүүлж, аманд эвгүй ам тамдагдана. Заримдаа толгой өвдөх болон булчин чинэрх тохиолдол гардаг. Ууртай бухимдуу болж сэтгэлээр унаж нойралдагдана. Арьсанд өөрчлөлт гарч цонхийн шар туяа татаж арьс уян хатан байдлын алдана. Хэдэн өдрөөр гаргаагүй өтгөн бүдүүрч хадуурсан байдаг учраас гэдсний зүүн доод хэсгээр гаднаас нь барьж үзвэл тэмтрэгдэнэ. Өтгөн хадалтанд доорох байдлаар илэрнэ. Өтгөн гадагшлуулах тоо 7 хоногт 3-аас цөөн удаа. Өтгөн хатуу эсвэл хоргол мэт гарах. Хүчтэй дүлэх. Өтгөнөө дутуу гаргасан мэт санагдах. Өтгөн хадалтын шалтгаан. Биеинд шингэн дутагдах. Гэдсний гөрвөлзөх хөдөлгөөн сулрах. Биеийн хөдөлгөөн багасах. Эслэгээр баялаг хоол идэхгүй байх. Уурга ихтэй хоол хүнсийг хэмжээгээр хэрэглэх. Эмийг замбраагүй хэрэглэх. Үүнээс гадна аян замд яваа болон гэр орноос өөр газарт хүн дээр бие засах дургүй хүмүүс байдаг. Тэд хүндрэхээс зайлсхийж бие барьснаас бүдүүн гэдсэн дэх өтгөний шингэний шимэгдсээр явандаа шулуун гэдс рүү шахагдан очихдоо хатаж хэвийн байдлаар гарч чадахгүй хүрнэ. Ингээд түүнийг өөртөө зөвөргүйгээр амар хэлбэр гаргах гэж туулгах хэм цай хэрэглэж эхэлдэг. Туулгах хэм цай нь организмаас ашигтай олон төрлийн бодис, хэрэгцээд витамин, эрдэсүүд, бичил элементүүдийг угааж гаргаснаар бие организмыг усгүй дүүлж, бодисын солилцооны алдагдлалд оруулан цусны электролитийн тэнцвэржилт, гэдэсний мэдрэлийн эдийн төлжилт алдагдаж сулдаанд хүргэдэг юм. Туулга хэрэглэх болоход өтгөн дахин хатаж өмнөх байдалдан ордог. Туулгыг зөвхөн аргагүй байдалд уух ёстой. Иймд өтгөн хадалтын дотоод шалтгааныг тогтоож эдээс эрхтэн системээр нь эмчлэх арга замыг оновчтойгоор сонгох нь чухал. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын чанарын 5 стандартыг хангасан Америкийн нэгдсэн улсын NSP корпорацийн NatureLux, Loclo, Cascara Sagrada, Fete Graber-сэрэг эслэг 5 салааны үр овёсны хэвэг гэх мэтийг агуулсан бүтээгдэхүүнүүдийг өтгөн хадалтын үед хэрэглэхэд гэдсний ашигтай нянгийн тэнцвэрийг хангана. Гэдсний гөрвөлзөх хөдөлгөөнийг сайжруулж, гэдсэн дэх эсэлдэх ялзрах явцыг зогсоож, халдваргүйжүүлж, өрөвслээ сэргийлж, шимэгч хорхойг гадагшлуулна.
Гэдэсний хүчилшүүлтийн тэнцвэрийг ханган өтгөн гаралтыг зохицуулна. Хоол боловсруулах шүүсний болон цөсний ялгаралтыг нэмэгдүүлнэ. Бүдүүн нарийн эзний булчингийн ажиллагааг сэргэнэ. Бие организмд дасан зохицох үйлчилгээ үзүүлэхгүй зэрэг маш олон давуу талуудтай, өндөр үр дүнтэй, цэвэр ургамлын гаралтай хүнсний нэмэлт бүтээгдэхүүн юм. Өтгөн хаталтын хор уршиг. Өтгөн хаталт нь удаан хугацаагаар үргэлжилвэл гэдэсний цүлхэн төвчин, шамбрам, шулуун гэдэсний урагдалт, шулуун гэдэсний өрөвсөл үүсгэдэг. Үүнээс хамгийн аюултай хүндрэл нь бүдүүн гэдэсний хор тавдар юм. Хавдар нь гэдэсэнд өтгөн төгжрөх үед бий болдог хорт бодисуудын нөлөөгөөр үүсдэг гэж үздэг. Хүн дээр бие засаад цус гарч өвдөн, мөн өтгөн хадснаар биед хорт бодис хуримтлагдсан, эдэрхтэн хордуулж биеийн эсэргүүцлийг сулруулдаг. Ингэснээр маш олон өвчний эхлэл болох аюултай. NSP корпорацийн Cascara Sagrada өтгөн хаталтанд маш өргөн хэрэглэгддэг бүтээгдэхүүн. Эмчилгээтэй хавсруулан хэрэглэхэд өндөр үр дүнтэй. Хоол боловсруулах хэрэгтийн маш сайн хоргүй зүйлдэг. Гэдэсний шүүр гэж нэрлэгддэг юм. Cascara Sagrada буюу Jascherийн холц нь гэдэсний гөрвөлзөх хөдөлгөөнийг идэвхжүүлснээр өтгөн гаралтыг хэвийн болгодог тул ардын эмчилгээний жоронд хэдэн 100 жилийн турш маш өргөн бичигддэг ургамал байжээ. Хэрэглэснээс хойш 8-аас 10 цагийн дараа нөлөөлж эхэлдэг. 2008 онд NSP корпорацийн шинжилгээний багийнхан Америкийн нэгдсэн улсын Юта мужийнхаа нэгдсэн эмнэлэгт архаг өтгөн хаталтын улмаас бүдүүн гэдэсний өрөвсөлтэй дискобактериозын 2 дугаар зэргийн хүндрэлтэй 22-оос 40 насны өвчтнүүдэд Cascara Sagrada бүтээгдэхүүнийг үндсэн эмчилгээтэнд хавсруулан өдөрт 2 удаа 2 ширхгээр хэрэглүүлсэн байна. Хэрэглэснээс 10 цагийн дараагаас үр дүнний шууд мэдрэгдэн олон хоног гарахгүй зовоож байсан өтгөн нь гарч илт сайжирчээ. Өтгөн хатдаг бол дараах зүйлийг мөрдөх хэрэгтэй. Өдөрөөр тогтмол хагас килограмм эслэгээр баялаг хүнс хэрэгэл. Эслэг гэдэг нь хүний биедээ зайлшгүй шаардлагатай хүнсийн бүтээгдэхүүний нэгэн чухал бүрэлдэхүүн хэсэг юм. Үүнд бүх төрлийн хүнсний ногоо, жимс, жимсгэн, үр тариа, будаа, овиос, эрдэн шиш, хэвэг, хөх тарианы гурил, арбайн гурил гэх мэт ордог. Энэ бүх эслэгийг NSP корпорацийн Loclo бүтээгдэхүүн агуулдаг юм. Хоол боловсруулах үйл ажиллагаанд гайхалтай ач холбогдол үзүүлж, гэдэс дүүрэлт, өтгөн хаталтын үед хэрэглэхэд нэн тохиромжтой бүтээгдэхүүн. Хүнсний эслэгийн ач холбогдол нь өтгөн хаталтаас сэргийлэн шулуун гэдэсний элдв өвчний эрсдлийг бууруулна. Цусан дахь холестеринийг бууруулахаас гадна зүрх судас, чихрийн шижин зэрэг өвчнөөс үрдчлэн сэргийлж хавдар үүсгэгчдийн аюулыг арилгадаг, эсийг чөлөөт артикалаас хамгаалдаг болохыг Америкийн нэгдсэн улсын Техас мужийн их сургуулийн эрдэмтэд судалж тогтоосон байна. Тэд Loclo-ны найрлаганд байдаг пектинээр амтнд хижээхэд хорт хавдраар өвчлөх тохиолдол 2 дахин буурч байсан байна. Америкийн нэгдсэн улсын Иллинойс мужид хийсэн судалгаагаар Loclo дагуулагдах ликопен бодис нь эмэгтэйчүүд уман хүзүүний хавдраар өвчлөх тохиолдлыг бууруулдаг болохыг тогтоосон бол Италийн эрдэмтэд уушгины болон түрүү булчирхан хорт хавдраар өвчлөх эрсдлийг бууруулдгийг баталжээ. Loclo хотоодонд орж хөвөн эзэлхүүн томорсноор хотоод гэдэсний салстанд наалдсан ялцсан чулуудсан шаар шавхалцыг өөртөө татан гадагшилдаг гайхалтай бүтээгдэхүүн. Хоол судлаач эмч нарын үзэж байгаагаар хооллолтын баруун зүгийн хэлбэр буюу ихэвчлэн бүрэн боловсруулсан маш сайн шимэгддэг хоол хүнс хэрэглэх нь хоол боловсруулах замын дээд хэсгийн эрхтнүүдэд хоол гүйцэд боловсрогдсон шимэгдэж бүдүүн гэдэс рүү ялгадаж суулж гарах нь бага байдаг. Хоол эцсийн дараа бүдүүн гэдэсний хуняасны завсар их хэмжээтэй үлдэгдүүд наалддаг бөгөөд удаан хугацаагаар хадгалагдсан шингэн зөөл бага ууснаар усгүйжин нягтар чулуудсаар бүдүүн гэдэсний хан зузаардаг байна. Хан зузаарсан бүдүүн гэдэсний хоолой нарийс түүгээр өнгөрөх өтгөний хэмжээ удааширдаг байна. Бүдүүн гэдэсний ханад наалдаж нягтар нь чулуудсан өтгөний үлдэгдэл 10-аас 15 кг хүртэл хоримтлагдсан хэдэн 10 жилээр бие организмыг хордуулан хадгалагдсан явж байдаг. Тэнд өвчин үүсгэгч нянгууд хэдэн 100 гараа үрдснээр гэдэсний хамны хамгаалах тогтолцоо суларч хортой бодисууд нь цусан чимэгдэн бүх үеэр тархдаг. Францын алдарт эмч мэс засалч Андре Ламура хүн төрөлхтний өвчний шалтгааны 90% өтгөн хаталт буюу өтгөнөө удаан хугацаагаар гаргахгүйгээс түүндээ хордох явдлаа гэж үзсэн байна.
Энэ нь яхахгүй үнэн дүгнэлт юм. Хоол боловсролд 20 хүртэл цагаар удаашрал ямар ч хүнсний зүйл ялзарн маш олон төрлийн хордхий бодис үүсгэж улмаар бүдүүн гэдсийг өвчлүүлж цусыг хордуулж олон төрлийн өвчин үүсгдэг. Жишээлбэл менингит, бамбайн өвчин, чихрийн шижин, шархлаад колит гэх мэт өвчнүүдтэй холбоотой болох нь батлагдсан байдаг. Өдөрт 2 литрээс доошгүй хангалттай хэмжээний шингэн зүйл ууж байх хэрэгтэй. Харин кофег агуулсан кофе байх уу хийж үүсэн ундаа усгүй жуулах үйлчилгээ үзүүлдэг. Спортоор хичээлж байнгын хөдөлгөөнтэй байх нь таны эрүүл байхын үндэс суурь болно. Утган хадалтын үед хэд их дүлж болохгүй. Ингэснээр та шамбран болон шулуун гэдсний амсрын шарх үүсгэх бөгөөд энэ өвдөлтийг бий болгож шулуун гэдсний амсар агшина. Энэ нь утган хадалтын байдлыг улам илүү хөндрүүлдэг. Одоо утган хадалт нь бусад эрхтнүүдэд хэрхэн нөлөөлдөг болохыг та бүхэн танилцуулъя. Нарийн гэдсэнд байх 600 орчим хуниас дуглаасуудыг үлдэгдэл өтгөн бүрхэж түүнээс үүдэн гэдсний гөрүүлзэх хөдөлгөөн алдагдан тэндээс ялгарах ферментийн хэмжээ буурдаг. Ходоодны булчингийн тоонууд суларч, ходоодны шүүрлийн ялгаралт хямарч, хоол тэжээлийн шимэгдэлт болон боловсруулалт буурна. Нойр булчирхай өтгөний үлдэгдлийг боловсруулж шингээхийн тулд хэд их шүүс гормон ялгаруулснаар сүүлдээ туйлдж эцдэг. Ингэснээр өөх тос, нүүрс усын солилцоог зохицуулдаг гормоны хэмжээ ялангуяа бидний сайн мэдэх инсулин гормоны ялгарлтын хэмжээ хямарч, чихрийн шижин өвчин үүсэх суурь болдог. Элэгцэсэнд их хэмжээгээр хуримтлагдсан өтгөнөөс бие организм чимэгдэн орж байгаа янз бүрийн хорд байцуудыг саарамжуулснаар эцэст нь элэг өөрөө хордож эхэлдэг. Ингэснээр цуснд хорд байцууд чимэгдэн орж биеэр тархаж бусад эрхтнүүдийг өвчлүүлдэг. Ингэж өтгөн хадалт нь бусад өвчний их суурь болж хүний амьдрах насыг богиносгох хүчин зүйл болдгийг. Иймд NSP корпорацийн Naturelax нь өтгөн хадалт, шамбрам, шулуун гэдсний амсрын хагарлын үед хэрэглэхэд маш сайн үр дүн үзүүлнэ. Гэдэсний ашигтай нянг нэмэгдүүлж хорвойжуулах үйлчилгээтэй. Мөн ходоодны шүүс болон цөсний ялгарлтыг нэмэгдүүлэх, гэдэсний нянгийн тэнцвэрийг хангаж, бие махбодоос хорыг гадагшлуулан элгэний үйл ажиллагааг дэмжинэ. Найрлаганд нь ордог жастер, рамнусын холтос, амуусоёолжийн үндэс, уутад чинжүүний үр, цагаан газарг нь өрөвслийн эсрэг кортизон төс нөлөө үзүүлж дархлааг дээшлүүлэн гэдсний салстын ялгарлыг нэмэгдүүлэн бүдүүн гэдсний гөрвөлзөх хөдөлгөөн булчингийн ажиллагааг эрчимжүүлснээр өтгөнийг шингэрүүлж гаралтыг сайжруулна. Бид ямар нэгэн дасал үүсгэхгүй ахин хэрэглэхэд анхудаа хэрэглэж байсан шигэ үйлчилгээ үзүүлдгээрээ онцлогтой. Хүн бүр эрүүл мэндийн боловсролын талаар тодорхой мэдлэг мэдээлэлтэй байх ёстой. Дээр нь эрүүл зөв амьдрах хэв маягийг эзэмших нь өөртөө болоод үр хүүхдийн эрүүл мэндэд оруулж байгаа маш том хөрөнгө оруулалт юм. Таны идэж байгаа хоол хүнс, амьдарч байгаа орчин хэв маяг, эрхлэж байгаа ажил хөдөлмөрөөс чинь хэр урт наслах чинь шийдэгдээ гэдгийг санаж явах хэрэгтэй. Америк нэгдсэн улсын NSP корпорацийн бүтээгдэхүүнүүд нь чанар технологийн маш өндөр түвшинд үйлдвэрлэгддэг. Тиймдээч FDA, GMP, HACCP, ISO, TGA зэрэг эрүүл мэндийн болон чанарын маш өндөр босготой 5 стандартын шаардлагыг бүгдийг хангасан аж ахуйн нэгж. Анагаах ухааны эцэг Гиппократ тэртээ 2000-ны өмнө таны хүнс таны эм болох учиртай. Таны эм таны хүнс байх учиртай гэж хэлсэн байдаг. 21-р зууны эрүүл мэндийн салбарын гол чиг хандлага бол эмийн бус эрүүл эмчилгээ юм аа. Аз жаргалтай сайхан амьдралын үндэс нь эрүүл байх явдал.